Чеховын номууд бол хүнийг, залуу хүнийг амьдралд бэлдсэн номууд байхгүй. Ер нь чи ингээд амьдрал руу ороод ирэхэд ийм ийм муухай юмнууд таардаг юм шүү. Ийм муухай хүмүүс таарна шүү. А тэд нартэй чи сайхан хөнгөн шингэн харьцаад л явчаарай. Битгий хүндрүүлээрэй. Битгий одоо хорвоо ямар муухай юм бэ? Энэ насан туршийн хүмүүс ямар муухай байдаг юм бэ? Энэ нийгэм ямар муухай юм бэ? Одоо юу гэдгийг, одоо тийм хорвоо ёстой нэрээ хэрэг алга, одоо юу гэдгийг, амьдрал ямар муухай юм, ёстой энэ насан туршийн хүмүүс ямар муухай юм гэж одоо ундууцаж, гомдож, уурлах ерөөсөө хэрэггүй. Яг бол ерөөсөө нийгэм, хүний нийгэм гэдэг чинь тийм сонин байдаг байхгүй юу? Янз бүрийн хүмүүсээр дүүрэн байдаг байхгүй юу? Тэрнээс бүхэн адилхан болвол ёстой уйтгартай шүү дээ. Тийм үү? Одоо бүх эмэгтэйчүүд мисс байх юм бол уйтгартай биз дээ. Тийм үү? Тэн дотор арай мисс бишийг сонирхоод хайгаад эхэлнэ биз дээ. Тэрнтэй адилхан бүхэн нэг л их мундаг байх юм бол бас уйтгартай шүү дээ. Одоо чи бас нэг бүтэхгүй нөхдүүд байна гэдэг чинь сонирхолтой байхгүй юу?